Цогт шүү асууя. За баярлалаа. Төрөөс эрдэс баялагын салбарт баримтлах бодлого батлах тухай гээд бодлогын бичиг баримт гэж батлах чинь л дээ улсын хурал маань. Тэгэхээр энэ бодлогын бичиг баримт маань бодлоготой бодлого байна уу? Бодлогогүй бодлого байна уу? Энийг бид нэс анхаарч үзэх ёстой л доо. Энэ бодлого дээр тулгуурлаж ашигт малтмын тухай хууль бусад хөтөлбөрүүд бусад хуйлууд гарна. Энэ бодлогын бичиг баримтын 3-1-1-д түгээмэл тарах хэвээр ашигт малтмын ордын хайгуул ашиглалтын эрх зүйн орчиг тусгаалan бүрдүүлнэ гэд засгийн газраас өргөн барьсан төслөөр байсан одоо ажлын хэсэг маань ажиллаад хасж байна. Өөрөөр хэлэх юм бол ийм тусгаалсан за түгээмэл тарах хэвээр ашигт малтмын тусгаалсан хууль байх шаардлагагүй гэсэн бодлого гарч ийн л да. Гарах гэж ийн л да. А гэтэл ардталд нь бид нар түгээмэл тарах хэвээр ордын ашиглалтын тухай гэсэн хуулийг бид батлах гэж байгаа. Тэгэхээр бодлого дээр тусгаалсан хууль байх шаардлагагүйгээ үзэж явах дараас нь тусгаалсан хууль оруулж ирж бид нар батлах гэж байгаа маань нөгөө бидний яриад байгаа бодлого маань хаана яваад байна вэ? Бодлоготой байгаад байна уу? Бодлогогүй байгаад байна уу? Бодлоготой бодлого уу? Бодлогогүй бодлого уу? Гэдэг асуултыг л хөндөх гээд байна л дээ. Энд дөр хариулт өгөөч. Энд одоо тэг ямар бодлого байгаа юм бэ? Яагаад тасгалсан юм бэ? Энэ үндслэлийг нэг тайлбарж өгөх. 3-1-ийн нэгдэх заалтыг хасгалсан үндслэлийг нэг тайлбарж өгөөч гэж та. Ажлын хэсгээс үсэж байна. Ангарын ажлын хэсэг одон төг шүү. За, засгийн газраас оруулж ирсэн хувилбар дээр бол 3-1-1-дэр түгээмэл тархацтай ашигт малтмлын ордын хайгуул ашиглалтын эрх зүйн орчин тусгайлан бүрдүүлэх гэж ийм заалт байсан. За, энийг бол ажлын хэсэг дээр нэлээ одоо олон удаа яг энэ заалт дээр ярилцсан. За, намын бүлгүүдээс бас санал ирсэн байгаа. За, ингээд энэ бүгдийг бид дүгнээд ажлын хэсэг дээр санал хураагаад ажлын хэсгийн гишүүд 3-1-1-ийн заалтыг одоо энэ бодлогын баримт бичигт оруулах шаардлагагүй, энийг хаснаа гэдгээр одоо санал хураагаад тэгээд олонхын саналаар энэ санал бол хасагдсан байгаа. Байнгын хороон дээр, эдийн засгийн байнгын хороон дээр бас энэ санал одоо хаснаар хураагдаад дэмжигдсэн